Орчлон спорт клуб өөрийгөө өөрчлөх төгс орчин. За өдрийн төргийн аацтай ингээд тоглолтын өмнө одоо философи халуун зурлуудаар хөргөж байгаа нэвтрүүлэг маань яг одоо ээлж дугаараараа та бүхэнд хүрэхэд бэлэн болж байна. За ингээд бид та бүхэндээ бас нэвтрүүлэг эхлэхийнхээ өмнө 2 жилийн өмнө болсон нэгэн гайхалтай үйл явдлын дүрсийг та бүхэнд үзүүлэх гэж бодсон маань ингээд хэлгэсэн анхаарлаа хандуулно. Монголын үндэсний сагсан бөмбөгийн холбооноос зохион байгуулж байгаа сагсан бөмбөгийн үндэсний супер лигийн тэмцээн бүтэн 4 сар гарan үргэлжилж ирсний эцэст өчтөр аврагын төлөөх цувралын 5 дахь тоглолт явагдлаа. Энэ тоглолтонд танан гарт бог хожвол цуврал тоглолтонд хожиж авраг болох боломжтой байсан. Хиймээс танан гарт болон SPL хүлгүүд багийн хөгжөөн дэмжигчид спортын төв ордонд дүүрэн цуглаж тоглолтын уур амьсгал эхнээсээ халуухан байлаа. Багууд ч энэ тоглолтонд тун сайн бэлтгэсэн гэдг нь харагдаж тоглолтын эхнээс довтлогоо бүрдээр ширүүн шахсан хамгаалалтууд хийж эхэлсэн. Гэхдээ танан гард багийн довтлогоонууд тоглолтын эхнээс амжилтанд хүрч байлаа. Эхний үед тэднээс Антоне Джонс 9 оноо авчээ. Гэхдээ энэ бол аврагын төлөөх цуврал тоглолтууд гэдгийг сануулан 1-р үеийн төгсгөлд SPL хүлгүүд оноог нөгсөн. 1-р үед тэднээс бэлгүү 8 оноо авсан байна. Ингэснээр эхний үе 23-21-ээр танан гард багийн дамгаалаар өндөрсөн. Гисэн хэдий ч өмнөх тоглолтын адил тоглолтын 2-р үед SPL хүлгүүд баг тоглолтын санаачлагыг авч тоглосон. Энэ үед сэргэлэнгийн оновчтой дамжуулалтууд бэлгүүний оноо багаас сэргэж байлаа. Ингэснээр SPL хүлгүүд баг эхний ахсыг 38-37-оор илүүрхэн өндөрлөөсөн. Энэ тоглолт эхнээсээ л онооны харьцаа төдийлөн холдлохгүй явагдаж байсан. Харин 3-р үеийн дунд хэсэгт Азорийн холын зан шидэлтүүд амжилттай болж мөн энэ үеийн төгсгөлд Мөнхолд холын зан шидэлтэд амжилттай болгосноор гардууд оноог 61-53 болгон холдуулсан. Мөн энэ үед Ууган Баяр 8 оноо авчээ. Аврагын төлөөх цуврал тоглолтуудын дурш багууд тоглолтын санаачлагыг ээжлэн авч тун ширэн өрсөлдөж байсан. Энэ удаадд ч SPL хүлгүүд баг иргэн ирэлт хийж 4-р үед шахсан хамгаалалтын эхний 3 минутанд тун ширүүн довтолж онооны зөрүүг 2 болтол нойртуулж чадсан. Гэсэн ч энэ байдал дуудлагүй датсан гардуудын хурдан товтлоонууд амжилттай болж гисэн. Гардуудын гарааны тоглогчид 4-р үед бүтэн тоглож Ууган Баяр 25 оноо 12 самбар, Антоне Джонс 22 оноо 9 оноотой дамжуулалт, Фредди Вудс 15 оноо 20 самбар, Азуэр 14 оноо 6 оноотой дамжуулалт, Мөнхолд 13 оноо 8 самбар авчээ. Харин хүлгүүдээс довтлогч Билгүн 31 довтлогоо гүйцэтгэж 29 оноо 5 бөмбөг тасалт 5 блок, Дэлгэрнэм 14 оноо 13 самбар, Дион Кларк 12 оноо, Крис Лавсон 11 оноо 8 оноотой дамжуулалт, Сэргэлэн 4 оноо 11 самбар авч 7 оноотой дамжуулалт өгчээ. Ингэснээр энэ тоглолтонд танан гард баг 91-82-оор хожиж цувралд 4-1-ээр SPL хүлгүүд багийг буулга авлаа. Ийхүү танан гард баг сагсан бөмбөгийн үндэсний супер лигийн авраг болж цом, медаль 40 сая төгрөгийн эзэд боллоо. За ингэж бид та бүхэндээ 2 жилийн өмнөх нэгэн гайхалтай үйл явдлын дүрсийг хөнгөллөө. Энэ бол мэдээж SPL хасын үлгүүд олдонд орон танан гард багуудын супер тулаан байсан. Сүүлийн 2 үлрэлийн авраг энэхүү 2 баг анхны супер лигийн тэмцээндэр аврагын төлөө бас хоорондоо тоглож байсан. Тэгвэл энэ удаа плей-оффын 2-р шатанд эргэн ирж дахин хоорондоо нүүрсэлхээр болоод байна. Магадгүй сарын хүмүүс энэ 2 багийг аврагын төлөө таарасаа гэж бодож байсан баг. Гэхдээ харамсалтай нь хүн болгоны бодсоноо биш энэ 2 баг плей-оффын 2-р шатанд боيو хаах шигшээд уцаа таарад байна ингээд. Энэ 2 багийн тоглолтын анализ, тоглолтын статистикийн талаар бас таахан гэж нөтгөлөг билж үгий гэж утсан юм а. За мэдээж төгөлхий явах үед шүү дээ. SPL асуулгууд өгөөд плей-офт 13 ажилт 7 ажилт тоо нэгээр шалгарсан. За дорно танан гард 12 ажилт 8 ажилт цаа. За ердөө 1 ажилт 1 ажилт зэрэгтэй. Гэхдээ 5-аар шалгарсан. Ингээ энэ хоёр баг одоо хэний ч үсээгүй өгөхийн тулаанд эрэх баасан гарагт спортын дүү ордонд хонд очроод алхаар болжээ. За тэгвэл ямар ямар замлаар энэ хоёр баг маань ингээд хонд очроод аачаа гэж. SPL үед эхний шатанда хан тас тэрвсүүд өгтэй таарсан. За тэд хан тас тэрвсүүдийг 3 тэгэр очиж авсан. А тэгээ яг 3 тиг гэж хэлээд үрдүн гарч байгаа ч гэсэн тэр цуурлал бас тийм амархан байгаагүй гэдэгтээ бол үзэгч таа бүхэн санал нийлж байгаа бох. Тэр дундаа цуурлын 1 болон 3 тоглолт. Магадгүй хадаас дээр ирсэн тэр тоглолтууд 2 ажил авч болох байсан. Гэхдээ SPL үрдүнд 3 тиг гарч ирсэн. Тэгвэл орно танаа гард. За гардуудын хувьд бол шонхрууд багтаа мөн л ота өвхлийн тулаан гэж нэрлэсэн тоглолтыг хийсэн. За лигийн шилдэг тоглогч Монголын шилдэг сагсан бөмбөгчдийн нэг Тунгалгийн Санчригийн үлдэлт багтаа нэгтгсэн NBA-ийн Лос Анжелес Лейкерс баг тоглож байсан NBA-ийн плей-оффын утааг өнөрлөлд нэгтгсэн Смош Паркер гэж шилдэг хамгаалагчийн багтаа нэгтгэж байсан Шонхрууд багийн эсрэг Дорн Танангард Стив Нэшиг хамгаалж гисэн Дорн Танангард баг
тоглохоор болсон. Тоглолт эхнээсээ спортын туурд маш дүүрэн бүхэн энэ тоглолтод анхаарлаа хандуулсан. Энэ тоглолтод энэ шийдвэрлэх бүх тоглолт нь дөрөв тоглолт бүгд тийм болсон. А тоглолтын эцэст тарамсалтаан шонхрууд бол хожигдсан байна. За танан гардын гайхалтай тоглолт хоёр либаноор тоглогч дээрэс нь мөнх бол даз хоёр ууган баяр гэсэн энэ гурван тоглогчийг бас сонслох хэрэгтэй. Тэгэхээр хоёр либаноор тоглогчоос анхны жил биднийг аврах цолтонд хүргэж байсан Антони Джонс үнэхээр гайхалтай байсан. Энэ тоглолт бол дөрвөн тоглолт нь дөрвөлөнд нь шонхрууд эсрэг Антони Джонс гайхалтай тоглолтыг үзүүлсэн. Тэгэхээр хөтөл зэрэг тоглолт суралт усны дараа тоглолтуудад автаж үзээ статистик үзүүлэлтийг харж байлаа. Танан гард тогт их гурал бүлдчихжээ. Би бүр энийг статистик харж байгаа хөлийн зөвшөөрмөө санагдсан. Хэн гур байна вэ гэхээр Антони Джонс, Ууган Баяр, Мичел Андерсон. Энэ хоёр яг уу. Энэ гурван тоглогч их гурвын хэмжээнд статистик үзүүлэлтийг үзүүлж байгаа юм байна. За ингээд энэ гурван тоглогчийн статистик үзүүлэлт рүү бас хөдөлөө анхаарлаа хандуулъя гэж бодож байна. За статистик үзүүлэлтийг хэлье. Энэ гурван тоглогч нийлээд цогцлын төвшөд нэг тоглолтод 70 оноо, 23 самбар, 10.5 удаа онцтой дамжуулалтыг өгч 725 удаа бөмбө тасалтыг хийсэн байна. Энэ бол үнэхээр аимшигтай үзүүлэлт шүү дээ. Таван гараадаг гэн онооны 70-80% энэ гурван тоглогч авч. За довтлооны ер нь ихэнх ачааг энэ гурван тоглогч үүрч байгаа гэж хэлэхэд буруудахгүй. Плей-оффын ямар ч сан дөрөв тоглолтод энэ гурван тоглогч бол гайхалтай байсан. Тэр зүйл Антони Джонс маш сайн байгаа. За мэдээж энэ гурван тоглогчийн гадна Азо хоёр мөнх хөлт гээд хоёр шилдэг тоглогч маань олон дээр танаа гардын бүлтгэл байгаа. За тэгээ сэлгээний тоглогч гэсэн дөрж тавгаас эхлээд Цэрэнбат Тэмүүжин гээд сайн тоглогч байна. Тэгвэл энэ гурван эсрэг СПЛ ашиг үлгүүд угаас бас нэг их гурал байна. Статистик үзүүлэлтийг харсан гаргаж ирсэн. Тэгээд тэр статистик үзүүлэлтийг бас дэлгэцэн дээр хамтдаа харъя. Утга мөнх, сэргэлэн, бэлгүүн. Монгол гурван. Монгол гурван тоглогч. Лига нэргүй. За тэгээд энд энэ гурван тоглогч байна гэж байна. 63.6 оноо, 21 самбар, 12 оноотой амжилт тавьчих. Яг л нөгөө таныгийн гуравтай их ойрлцоо статистик үзүүлэлт үзэж таахын тулд яг цэгэр дэлгэцээр харагдаж байна. За ер нь бол баяр цогц сэргэлтчийн хувьд нэг зүйл үү гэвэл Монгол тоглогч багийн лидер байх ёстой гэдэг зарчмыг яг өнгөрсөн жил авраг авахаас эхлээд ер нь баримтлаж эхэлсэн. Өнгөрсөн жил Санчир Бэлгүү хоёрыг багтаа нэг Санчир нэгтгэхэд Санчир Бэлгүү хоёр гайхалтай тоглолтын үзүүлэлт багийн лидерийн үүрэг гүйцэтгэж байсан. Энэ үдрэл Отхон Мөхийг буцаагаад авсан. Сэргэлэн гайхалтай байна. Сэргэлэнгийн шийдэлтүүд үнэхээр сайжирсан байна. Тэгээд Бэлгүүн, Отхон Мөх, Сэргэлэн гэсэн гурвыг гүйцэтгэж чадсан байна тэдний хувьд бол. За мэдээж энэ гурав ингэж явж байгаа. Ер нь энэ цуурд угаасаа сонирхолтой болно. Тэгэд дараагийн бас нэг статистик үзүүлэлтийг таа хүн дөргий. Өлөрт тоглож байгаа статистикээс плей-оффт илүү сайн тоглодог хоёр тоглогч энэ хоёрогт аль халинд байна? Антони Джонсыг ихний хэлж намцламаар байна. Тад дорно танан гард байгаас. За Антони Джонсын статистик яг одоо цэгэрлэг сарагдчих байна. Антони Джонс тойргийн тоглолтуудад нийт одоо бүх хотын тоглолтын дараа 5 тоглолтод оролцсон. 21.6 оноо, 5 самраас мөгөлт 5.6 одоо онцтой дамжуулт өгчсэн байна. Тэгвэл плей-оффын тоглогч яаж тоглож байна? 30 оноо, 5 самбар, 7.8 баг 7.75 гэдэг. Онцтой дамжуултыг өгч байна. Энэ тоглогчийн статистик үзүүлэлт оноо авт бол онцтой дамжуултаараа 1.4 дөхөн буюу 40% өссөн байна. Тэгэхээр энэ тоглогч яалтчгүй плей-оффын тоглогч юм байна. Нөгөө талаас Антони Джонс үзэж таах санаж байгаа супер лигийн эхний үйлрэлт. Хөдөлгөөний гараас цомын булаг авах явцсан. Дамаа тэр 3 дахь тоглолтын сүүлийн 1-2 шидэлтэй бол одоо бас хүлгүүдийн одоо фэнүүдийн сэтгэл зүйнхэнд бол ихээхэн том хард толгой үлдээсэн болов уу гэж би хувьдаа бодож байна. Тэгвэл одоо дахиад тэр Антони Джонс хүлгүүдийн эсрэг тоглоход бэлэн болцоход сууж байна. Плей-оффын дөрөв тоглолтод гайхалтай статистик, гайхалтай тоглолтыг үзүүлээд бага дараагийн шатны чалгаруулаад хүлгүүдийн эсрэг дахин гарч ирээд байна. За гэхдээ хүлгүүдэд ч гэсэн нэг тоглогч байгаа. Танан гард багийн эсрэг гайхалтай тоглолтыг үзүүлэх нэг тоглогч нь Маркус Хэмонс. Бид багийнхаа их гурвын тоонд бид нэрлэгдээгүй ч гэсэн Маркус Хэмонс танан гардын үед энэ өдөр Супер Лигт 3 дахь жилдээ ирж байгаа Легоноор тоглогч юм. Гардуудын эсрэг хамгийн сайн тоглолтог байгаа. Дорнод танан гардын эсрэг Маркус Хэмонс дабл дабл тунждаг. Тэр дундаа плей-оффт өнгөрсөн чинь санаж байгаа бол дунд голистэй хацаг ой өржөн гэж бүр сайн мэдж байгаа. Маркус Хэмонс яг одоо дэлгэцэн дээр хагаж байна. Танангийн эсрэг 21.5 оноо, 10.5 самраас мөгөлтэй дүнжилж байна. Хэмонс тэгвэл танангийн хамгийн том шүдний хүчин болж магадгүй энэ плей-оффт. Ер нь бол хацгийн бүлтгүнд биш, SPL-ийн бүлтгүнээс тоглох нь. Бүлгүүдийн X factor бол Маркус Хэмонс байна. Хэвчээд байгаа. Чухал тоглолтууд плей-оффын эхний шатанд хийсэн сүүлийн 3 тоглолтын сүүлийн мөчөд хэн шидлээ? Маркус Хэмонс шидсэн. Үнэхээр туршлагатай тоглогч гэдэг бол яа харахгүй гарсан. Плей-оффын туршлага бол түүний хувьд бол Монголд ирсэн Легоноор тоглогчтой шиг хамгийн туршлагатай нь гэж хэлж болохоор байгаа. За энд бас нэг тоглогчийг онцломоор байна.
Батөмшингийн билүү олоос юм жинээ мастер. Төв Антони Джонсын харьцуулж байгаа статистикт ялгаагүй нэг статистик бол харагдж байгаа. Энэ хүн Филиофт хэдийнэ өөр сүрэг хаан байрыг өөрийнхөө байр сүрэг олчихжээ. Тэр үний статистикаас тав хүн альцуулъя. Энэ хүн удирдлын тоглолтуудад 24.4 оноо 6.2 самбар 2 оноостай дамжуулж өгч байсан. Тэгвэл Филиофт яасан бэ гэж? 30 оноо 8.3 самбар 2 оноостай дамжуулт. Оноо авах тулд самраас бөмбөг авалт нь даруй 25%-аар өсчээ. За тэгэхээр бас бэлтгүүний хувьд Филиофт танагийн эсрэг бас хамгийн том хүчтэй нөлөөлөгч нь байх магадaltaй гэдэг нь яг энэ статистик үзүүлэлтээс харагдаж болох юма гэж дүгнж байгаа. За мэдээж энэ өдрөд бол бэлгүүн одоо маш сайн тоглолт үзүүлсэн. Өдрийн эхний хагас баг зэрэг гинтлээ бол мас өөрийнхөө формыг олж чадаагүй тоглолт үзүүлсэн. Хоёрдугаар хагас ялангуяа бүх бодлын тоглолтоос эхлээд бүх бодлын тоглолтын шигшээг хоцоход бэлгүүн маш том хувийн нүрийг оруулсан. За тэгээд араас нь бүх бодлын тоглолтын араас өдрийн хоёрдугаар хагас эхлэх үед маш гайхалтай тоглолтуудаа үргэлжлүүлсээр бага ямар ч сэн плей-оффын 2 дугаар шатанд гаргаад ирлээ. За энэ хоёр багийн хувьд байрлал үүтер маш тэгш байгаа. За тэгээд бас нэвтрүүлэг мөн нэлээд өндөр төгсөж байна. Гэхдээ битэнд бас ярах зүйл байгаа үзэгчтэй. Хэсэг хугацааны дараа эффекттэй хэрэг болзъя. Та шуур урамшуулал үргэлж хийсэн. Хэрэв та Skype-ийг хэрэглэж бол 7-ны 4 GB-аа багцыг 4,000 төгрөгөөр, 30-ны хязгааргүй Facebook багцыг 10,000 төгрөгөөр авах боломжтой. Уншин хэрэглэж бүрт 30-ны хязгааргүй Facebook багцтай холбогдно. Монголын номер 1 дата оператор Skype. Эргээд дефектээ бодож байна үзэгчтэй. Та бүхэнд бас тоглолтын өмнө нэвтрүүлэгт хамт байгаад байна. Маш хөөрлөө. Тэгээ бас энэ өдрийн мэдээг хүргэе. Бас ерөнхийдөө SPL тань хоёрын талаар битгэсэн тоглолтын өмнө нэвтрүүлэг маань төгсгөл эсрүүгээ нэлээд ордчлоо. За яг байрлал үүтээр энэ хоёрыг харьцуулж хэлвэл юм байна. За мэдээж гарааны тавтаа холон тоглохчоос эхлэе гэж бодож байна. За Антони Джонс мэдээж гараанд гарах нь ойлгомжтой баг. За гэхдээ яг өмнөх шонхортой хэсэн тоглолтууд дээр бол олон синдрос гамбатар их байрыг гаргаад тэгээд нэг хэдэн минут тоглоулаад буцаага Джонсыг сэлгээс тоглоулаад ирсэн. Тэр нь бол яг багтаа бол маш том өөрөөр ойлхийг өгсөн. Гэхдээ яг гарааны гэдэг утгаараа бол Джонс толбой дээр хөвлүүлж байгаа өнгөрөөг өөр ч юм уу тийм хуцаа гараа ч юм. Тэргээрээ бол Джонс бол хамаагүй илүү байгаа. За тэгэхээр Джонсын эсрэг мэдээж автоматны сэргэлэн SPL хасын үлгүүд байгаас тоглох нь ойлгомжтой. Нэг зүйл гэсэн бүрий. Сэргэлэн Антони Джонсыг хамгаалж чадах уу? За мэдээж Антони Джонсыг зогсоох бол маш хэцүү үгүүдийг шонхрууд багийн тоглолтод харуулсан. За дахин төгсөн үед ер нь бол давгүй хамгаалтуудыг хийж байсан. Антони Джонсыг эхнээс нь ингээд илтсэн хамгаалтыг хийгээд ядраах гэж нэлээ оролцсон. Гэсэн хэдий ч Джонсыг зогсоох нь үнэхээр байгаагүй. Тэгэхээр сэргэлэнгийн хувьд ч гэсэн ялгаагүй. Байц зогсоож уулчны бас нэг тактик бол эсрэг багийнхаа холбогчдыг бас ядраах тактик ашигладаг шүү дээ. Илтдэг. Сэргэлэнгийн хувьд бол бас тийм тоглолтуудыг үзүүлдэг ч гэсэн Антони Джонсыг бол зогсоох бол мэдээж маш хүнд байна гэдэг нь тодорхой. Дараагийн онцлох байрлал бол мэдээж бэлгүүн ууган баяр яг баяр тавцдаг хөвгчд. За нурууны үед бэлгүүн үлээ. За ууган баяр нөхөд. Гэтэе ууган баяр бодтой талбаар ямар айхтар илүү дайрч ордог үлээ те. Бөмбөгөд яг бодтой талбаар өөрөөсөө ирэх олдуулж оноо авч чаддаг гэдэг дээр бас маш том нэрэгчлэлтэй гэдэг. Одоо надаар хэлүүлдэг үзэж таах хангалттай сайн мэдж байгаа юм чич. Энэ хоёр бол мэдээж баяр дээр хамгийн том шир өрстөн үзүүл. Тэгвэл Мичел Андерсныг хий хамгаалах уу? За отхом үхийг нэрлэх юм байна. За бэлгүүн бол Мичел дээр хамгаалах байх. Яг тэгэхээр довтлооны гол зэвсэг нь бас Мичел дээр түлхүү явах учраас
Ууган Баяр бол мэдээж дундаас бас сайн шидэн. За гэхдээ Мичли тэр хөдөлгөөнтэй тоглолтыг хязгаарлах үүднээс бэлгүүнийг тавихгүйгээр отхом үхий тавих бах. Ягаад тэр бэлгүү алдааны асуудалд орохгүй товтлогоон дээр багтаа. Бидний чинь ер нь алдааны асуудал руу явчихад байна. Отхом үхийг мэдээж Мичлтэй тавих нь ойлгомжтой байна. Тэр отхом үх Мичл гэсэн тулаан бас бидний хүлээж байж магадгүй. За хоёр бас хүчрэхэд төвийн тоглолчид мэдээж байгаа. Фил Джонс, Марко Пауло. Европ ТВ эсрэг Америк ТВ бас ингээд яг хошин жилтэх юм бол. За Маркогийн хувьд бол Филийн хувьд яг NBA Minnesota Timberwolves баг драфтлагдаад Маркото ер нь их төстөө стилтэй тоглолттой шүү дээ. 3-аас хүртэл шийдэлдэг Филийн хувьд бол ер нь их Европ маягийн тоглолттой. Гэхдээ Филийн хувьд Марко хэрвээ шахаа тоглох юм бол Маркос арай илүү гэж мартдаг. Гэхдээ Марко зайнд гаргаж ирээд Филийг нөгөө удаан хөлтөөр нь ажиллаад тоглох юм бол Марко хамаагүй илүү тоглох боломжтой. Марко ч одоо яг сервтэй тэр талын тоглолтыг л хийдэг юм шүү дээ. Тэд бас сураа шийчнэ гэдэг. За мэдээж Хаймонц мөнх болднаар нэг нэг байрал дээр бас тавчих холуу гэж бодож байгаа. Магадгүй Аз 2 ч юм уу. Аз 2 ч юм уу. Ингээд байгаа та. За гэхдээ Хаймонцын үед түрүү хэлсэн энэ тоглолтын бас гол X factor-ийн нэг байх болно. Гардуудын эсрэг хамгийн сайн тоглолтог гэдэг утгаараа. Тийм учраас бас мэдээж гардууч гэсэн энэ дээр бас дүгнэлт хийгээд тэдний эсрэг Хаймонцын эсрэг ямар нэгэн зүйл бодож боловсруулсан ойлгомжтой. Мичлэг ч юм уу Хаймонц дээр хамгаалалтан дээр тавьж магадгүй юм. Тэгж бодож байгаа бол мөнх бол Аз 2 2 шилдэг шидэгчэд байгаа. Тэгээс энэ хоёр дээр бас маш том одоо сачаалт за нэгтлээс үүргээ хангалттайс билүүлэх хөлөө гэж миний зүгээс харж байгаа. За тэгэд уламжлал бас асуултаа бас асууя. Нямбарийн хувьд аль огийн одоо энэ цавралд ял тавих хөлөө за бүр болж игэл хэд хэдээр очих хөлөө гэдэг нь хэлүүлэх сайн байна шүү. За тооны хувьд миний хувьд бол хүсэж байгаа зүйл бол 7 тоглолт гараасаа гэж хэлж байна. Тэгээд мэдээж би ч гэсэн яг тэгж хэлж байгаа. Мэдээж үзчихсэн бүгд гэж хүсэж байгаа бах. За гэхдээ SPL хасын үлгүүд баг арай илүү ялах боломж өндөртэй болоо гэж бодсон. Тактикийн хувьд Антони Джонсыг л тоглолтыг нь хязгаарлаж чадах юм бол за мөн Мич Ландерсон Хэмонт нарын тулаан бол маш их өрнө гэж миний хувьд бодож байгаа. Хэмонт Мичлийг бодвол плей-оффын туршлага маш илүү учраас хамгаалтан дээр ч гэсэн Хэмонт нуруугаараа Бераара илүүдэн Мичлийг бол хөдөлгөөний хязгаарлах боломжтой. За мөнх бол Аз 2 нарын хувьд бол мэдээж хотын цай шидэх гайхалтай. Аз 2 удирдлын ихний ахс ямар гайхалтай тоглолттой. Нэгдүгээр төргийн шилдэг тоглолтч болсон энэ тоглолтч. Тэгэхээр ер нь бол Аз 2-ийн хувьд плей-офф баг ойхон ачааг бас нуруунд дээр тоглоход дээр үүрээд явах юм бол өндөр потенциалтай тоглолтчид миний хувьд бол дүгнж байгаа. За хөлбүүдийн хувьд хамгаалтан дээр танан гардын уур чадвартай тоглолтчдын эсрэг хувийн хамгаалт илүү сонгож тоглох ашигтай байна. Аах эхний хоёр үед бүсийн хамгаалт игээ тамирчтай ядрахгүй гэсэн тактик баримтлаж болох ч гэсэн сүүлийн хоёр үед хувийн хамгаалт хийх юм бол илүү ашигтай болов гэж. За Антони Джонсын хамгаалахын тулд 1-3-1 гэсэн хамгаалт авуул бас ер нь бол уламжлалсан. За уламжтай эсрэг юм шүү дээ. За дүү миний хувьд танан гардыг очно гэж байна. Одоо шалтгаанаа үзэж таагүй юм л дээ. Яг тэгвэл танан гардыг миний харж байгаагаар одоо дунд гвардиастай харцтай дүүцхүүц та хамгийн өчтэй бүрдүүлтэй баг. Хамгийн том зүйл бол юу вэ? Өнгөрсөн жилийн SPL асын үлдвүүд, энэ жилийн SPL асын үлдвүүд хоёроор миний оронд ганцар тэнгиш шиг ялгаа байна. Бүрдүүлтийн оронд ч юм одоо бүм бүтгэлтэй байдсан. Санчир билгүүр хамт байсан гэдэг ч юм уу. Ингээд ярина. За энэ жил ингээд танан гардаг бол бүрдүүлтийн нэгдүгээрт SPL-ийг одоо дарамтлана гэж миний зүгээс хэлж байгаа. Нөгөө талаас одоо SPL-ийн ирэлэг Антони Джонс тэдний бүрдүүлтэнд байгаа. Тийм учраас дорнод танан гардаг плей-оффт магадгүй үлдвүүдийг 4-2 хайцаатай ч юм уу. Болгож жоох мэдээч би 7 тоглолт учраас 4-3 хайцаатай болгож байгаа бол бүр илүү гоё кайфтай байна. Мэдээч 5 төсөөлж байгаа учраас бас тэр маань билээсэ ч гэж хүсэж байна. Мэдээч бас нэг зүйл юм утажлахгүй. Дасгалжуулагчтай оронд хэрүү өсөлтөө болно. Дасгалжуулагч гэхээс илүү баялагч дасгалжуулагч олон хэмжээнд бас баттагийн мөнх болноор оронд маш том өсөлтөө болно. Тэгэд жүжигчэн цом өгд гэсэн юм шинээ арцсан пен. Ингээд үзэгчдийн санал цуучаад хүмүүс рүү тамирчид рүү ингээд айгүй атакатай гацсан хэрэг болж байгаа. Хамгийн эцүү атакалтдах тоглогч мөнх болдгоо нэ. Хариуг нь барьж. Хариуг нь дор нь байх гэсэн. Бүр байхгүй болдгоо гэж байгаа юм. Тэгээд мөнх болдос бүрдгэн байгаа учраас бас багта маш том нөлөө үзүүлж байгаа юм. Хэлцүү. Багийн ахлагч юу. Тийм учраас миний хувьд бас танан гард үгийг хожиж холуу гэж одоо таамаглаж байна. Гэхдээ юу болохыг одоо супердигийн талбай спортын төв орд мэднэ. Мэдээж үзэж таа бүхний бас багад л чуурхайн төргөө мэднэ. За ингээд бидэнтэй хамт бас тоглолтын өмнө нэвтрүүлэгтэй байсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ маш том сонирхолтой тоглолт бидний хүлээж байгаа юм байна. Өглийн тулаан Баасан гарагт бидний хүлээж байна. Ингээд Баасан гарагт спортын төв ордон та бүхэн зорж ирээд энэ хүү хоёр багийн шийдвэрлэх эхний тоглолтыг үзээсэй гэж хүсэж байна. За баяртай үзэгч та бидний хамт байсан баярлалаа. Ингээд дараа дараагийн тоглолтын өмнө нэвтрүүлгээрээ эргэн уулзъя. Баяртай үзэгч та.
Орчлон спорт клуб. Өөрийгөө өөрчлөх төгс орчин.